ирж ирвөө. Ай та Монголоо. Өө сая ярьж исэн нээлтүүдээр дууссан. Та өөр зүйл ярьж эхлэе. Энгийн. Өө тэгээ сая нөгөө нэг мелодигийн ярьсныг бодоод үзэхэд өөрөө бэлдсэнтэйгээ харьцуулаад үзсэн чинь мелодиг хамаагүй өндөр түвшнийх байна. Миний болохоор би яг одоо түвшнийхээ харсан. Мелоди болохоор арай 94 тэгж харсан зүйл бэлдсэн. Тэгээ би дараагийн зүйлүүд өөрчлөхөр шийдлээ. За. Бас нэг 7 хоногийн зай байна шүү дээ. За, энэ удаагийн ярилцах зүйл юу вэ? Харин ээ. Дөө дунднаас өмнөөс нь луугаад байгаа. Залглаа суугаад байна уу? Тийм байна уу? Хоёроо ятэрхцэлсэн. Чиний шүдээр болоод байгаа. За, өвөөгийнх нь өөр яахан давнаа. Өөрөө ярих Доотлох нь хамгийн доод тэр. За. Гоё үнэстэй. Арай цэвэр алт биш үстэй. Цэвэрээ. Өөр албан. Дээдлийг Арай үгүй л үү. Хазаад үзгүй. бид нар нөгөө нэг Хазаад. Хүн сайн арга мэддэг байна. За өвөн дээр. оо хазаад яаж Дараа нөгөө нь алмаа заахан дуунаа. хөөх тийм аяг гэж байт юм уу? Байлгүй. За тэгвэл Алмаз гэдэг нь Бадмараг. Алмаз. Монголоор юм. за тэгвэл алмазыг цуулах ажлыг мелоди тариуцаалъя. Өвөө нь өөрөө олчихно. Асуудалгүй. Тэг алмазыг ч өвөө цуулж энэ аягны хэв гарах байлгүй дээ. 10 нисдэг тэрэг 10 дарвалцаа байл хийчихнэ. Йоо. Даруулцааг юу вэ? За үст тэр лусын охиндоо таарах болов. Хөөхөн сухал ярих юм аа нөгөө. Бөхөөрхөн л гэсэн штэ өвөө лусын охтууд чинь хамгийн үзэсгэлэнтэй. Эрч уулаач ихнэрүүд байгаа. Гэтэ нэг аюултайгээ сонссон болохоор юу гэсэн Хамд алдахгүй. миний далайчин чи хаана байна гэж хэлээ тэгээд гоо үзэсгэлэнт нь хууртаад тэгээд ирчүүд нь тэгээд далаад амиа алддаг гэж өгөө сонсч ирсэн шүү дээ. Үний юм болов. Бас аюултай гэсэн шүү дээ бас лусын охтууд. Та эдийн толгой энэ дээрээ байна уу, энэ дээрээ байна уу гэдгийг шалгаж байна шүү дээ. Тэгээ эндээ захирагдах юм бол тэгэл идэж болно шүү дээ. Тэр чинь бас өрөөдмө үлдээхийн тулд энийг ашиглах хэрэгтэй биш үү? Өө нэрээ тийм тусын дээр нь байт юм уу? Энэ хорвоогийн бүх юм онцох шиг нууц байдаг. Хүн өөрөө л тайлдаг. За үз. Тэр байх боломжтой. Бас далаа талбайтай гоё юм байдаг гэсэн нэ. Авраг том наймаалч яг авраг том наймаалчны тэмтрүүл олгоноор хөлөг онгоцоодыг далаа жигүүлдэг гэж байгаа зүтэй. Бас нэг тийм домог байдаг шүү дээ. Байдсан болоо тэр авраг наймаалч нь бас. Эхлээд өөр Монголоос гараадах. Монгол жижигдээд байна. Далаагүй газар байж далайн асуудал ярих нь бас хэцүү юм да. Далаа яг очиж үтсэн болоо санагалцаад тахгүй юу? Мэдрэмжээрээ санагалцаад. Санаад байна гинэ. Энэ нэг юм мэдчихэж магадгүй шүү. Ярих болгон далах ярина. Үнэхээр тэр галын үндэсний охтууд илүү юм уу эсвэл их далайн эдтэй охтууд үнэхээр илүү юм уу бас хайцуулж мэдмээр биш дээ өө. Чи утаанаас гарсан уу? Утаа биш өө зур халаадаг зүйл хэрэгэлдэг бас. Халаадаг чихэл хэрэгэлдэг бас. Наадах чинь утаа гэж байгаа шүү дээ. Ингэж л. Утаан донд утаа нэрээ явж байгаа гэж. Харин. Few moments later. Тамхинаас гарах хэцүү юм байна уу? Судс чинь тэгээд лугшаал ирээд би чинь тэр бүлээр нэхэд ирэхийн галзуу юм шиг. Тэгээд уур цугулдуу бухимдалтай болгох юм. Найз охинтой бол тэгэл асуудал нь шийдэг. Тийм байгаа юм. Тэр. Тамхиныхоо орондоо найз өсгөөтэй бол Юу зүгээр цаанаас нэг найз охин явуулчих болохгүй. тийм амар амьдрал гэж юу байх вэ? Өөрөө гарч орж ижил ханилж ижлэх юм олон шүү дээ. Эсвэл өвөө тэр 100 жилийн өмнө шилээсээ ирчүүтэй адилхан газар усны зөөрний савдаг их нэртэй бол тийм үү? Үгүй ээ.
Эхлээд чи биеэрээ тоолж үз махан биетэй байж. За. Тэгснийхээ дараа тэр дараагийн төвсний юм ярихаас тийм төвсөндөө ч очиагүй байж бас савдаг таахынх нь явах нь хэцүү юм да. Танилц хоорондоо ярилц гэл ингээл эхэлдэг үстэй. За тэгээд хүн төрлийн бие тэгээд хүний бус төрлийн лус савдаг. Тэр хоёр дундаас өөр удам гэж ямар юм төрөх бол тоо. Савдаг гэдэг үг чинь төвдөг. Тийм газрын эзэн. Хаач гинэн байна да. Нялхаараач. Яста юу хэлэх вэ дээ? Үдэс тоолох юм зөндөө байхтлаа. Гинэн хүүхд юм адилын нийлхээс сууж байгаа. Тэрийг бодохоор нэг ялах жаалууд одоо юу ч яриад байгаа юм. Хөгсөн настай хүнийг тойруулцаар нэг хэдэн үлгэр дуртай нэг жаалууд байдаг да. Уучраач мэдхгүй. Носаач ярьж чадахгүй. Тийм л хүүхдүүд ч хэлэм ярих гэдэг юм биш үү дээ. Өвөө үлгэр гэж юу вэ гэл. Өвөө нь болохоор ярьж өгөх юм уу да. Үлгэр гэдэг нь одоо ингээд тийм байсан юм аа ингээд. Тийм байдаг юм уу? Эвлэм асуух гэдэг шүү дээ. Тэгсэн нэмээд бас лусын хатантай болно гэнэ үү? Усны хатантай болно, газрын хатантай болно. Заавал хатан байх албагүй зөөр нэг тухайн бүс нутагтай байдаг нэг газрынхын эзний нэг охиныг нь. Тэр чинь тэгэл хатан бол шүү. Ерөөс чамд бол ерөөсөө л охин эмэгтэй үл хэрэгтэй юм байна. Одоогоор бол дандаа л тэрийг ярина. Нэг овоо ярьж ирсэн алгийн тэгэл эмэгтэй хүн бүхэн шуухан болоо явчих юм зүгээр. Охин бай гэдэг бол энэ ертөнцид ирсний тэмдэг юм. Тэгэхээр хуулийнхаа дагуу явна. Тэр зүйлийг хүсэж өгүүлэх нь ойлгомжтой гэсэн үг. За өөр юу ярина гэж асууж байлаа. Нөгөө нэг хүн чинь өөрийгөө арилж иж дараа нь бусд хүмүүсээ тэгээд нөгөө нэг байгальдлыг хайрлах хэрэгтэй шүү дээ, тий. Өөрийгөө арилахгүй бол бүгдийг нь сүйтгээд ч юм уу. Тэгэнгүүт зарим хүмүүс өөрийгөө хайрлахаа ингээд хуваа чек гэдэгтэй ингээд ялгаж салахгүй. Та энэ хоёрын ялгааг нь сайн тайлбарлаад өгөөч. Ерөөс ингийн шүү дээ. Хуваа хичээнэ гэдэг бол ямар нэгэн хэн нэгэнд нөлөөлөхгүй, эргэн тойрондоо нэмэргүй амиа болгох арга барилыг л хэлж байгаа. Тэр чинээгээр шагналаа хүмүүс авдаг шүү дээ. Ганцаардал, бачуурал, хөгшрөлтийг авдаг. Энэ нь хүн өөрийгөө төгжиж байгаа хэрэгсэл болж байна. Хэдэн давхраар цоожилж байна гэсэн үг. Гэтэл хүн цагаа тулахаар ертөнцийн чимээ, хүний бараа, хань, эргэн тойрны эрчмээр дутагддаг шүү дээ. Тэгэхгүй сэтгэл санаа тавгуутдаг. Гэхдээ энэ дээр ганцаараа байх нь учир шалтгааны ухааныг олно гэсэн үг бас биш гэсэн үг. Бас энэ дээр хичээл орж байгаа. Нар чив зөвхөн чиний төлөө тусдсан биш. ертөнц чиний төлөө иргэдэггүй маа гэдгийг тэр хүнд ойлгуулах хичээлэж болно. Гэтэл над дээр заавал нар тосох ёстой, над дээр заавал тийм ирэх ёстой гэсэн үзэл шийтгэлээр дуусдаг. Тэгтээ хүмүүс ярьдаг шүү дээ. Бурхан Тэнгэр намайг хайрласангүй, харж үдсэнгүү гэд гомдолт юм билээ. Тэгтээ ганц хүмүүс ч юусаас хаадуудаас тэгж бас гомдолдог юм байна. Ихэнх нь буруу юм хийчихэд ялаа өөрхөн зөв шүү дээ. Хүн ч бас буруу юм хийчихэд ялаа өөрч болно. Гэтэл ягаад Бурхан Тэнгэр гэдэг зүйл нь холбогдох ёстой гэж. Том хийснийхээ юмны төлөө төлбөрөө төлөх ёстой гэсэн үг юм. Тэгэл Тэнгэр намайг харж үдсэнгүү гээл. Тэгэхгүй л олон хоног мунхаг үйлдэл хийж явснаар гинт нэг өдөр эсвэл хэдхэн өдөр зөв сайныг бодлоо гэж цайрдгүү гэсэн үг юм. Гэтэл юун том ярьдаг юм. Бурхан надад үйлчилсэнгүү. Тэр надад ингэсэнгүү гэж. Гэтэл өөрөө тэр ярьж байгаа хүн төвшин доогуур байвал яах вэ? Бурхан Тэнгэр тэр уул усны эзэд тоохгүй тийм хүн тэгж амаараа бурхан юу болох вэ?
Тэр хүнийг хинч биш юм а гэдгийг тодорхойлж байгаа. Хүн аминдаа хайртай байж болно. Гэхдээ бусдыг зовоон байж амиа хайрлах шаардлагагүй гэсэн үг. Өөр асуух зүйл юу лээ? Өвөө хүн хар муу бодлосоо яаж ингэж байх вэ? Ингээд байтлаа удах баха. Өвөн чамд хэлсэн шүү дээ. 200 гаруй жил болтлоо салгалаад үлдээ гэж. Тэр үед л яг тэр хар муу болгоноосаа ингэжсэн үгүй юу гэж харна. Энэ ертөнцид гай болсон ахуй байдал болоод хөгжил бий болсон байвал хар муу болгон тэнд байна л гэсэн үг. Энэ ертөнцид ивэлтэй дор бүрнээ зөв байх тусмаа энэ нь хар мууг тэжээхгүй маа гэсэн санаа. За өөр асуух зүйл юу вэ? Нөгөө нэг хүмүүс ч одоо нөгөө нэг эрчим хүч гаргаж авахын төлөө байгаль ингээд сөнөөгöd байгаа шүү дээ. Ер нь бол жишээлбэл Монголд ингээд нүүрс гэл тэгэл тэр газар бол тэнгүүд эрчим хүчээ заавал ингээд доороос ухаж биш дээрээ байгаа юмаа ингээд одоо энэ аргын талынхаа юмыг жишглаад юм уу эсвэл бэлгийн талынхаа ингээд нийлүүлж ашиглаад тэгээд тэрийг ер нь яаж одоо нарны эрчим хүч ч юм уу салхины эрчим хүч гэж өөрсдөө ашигладаг болох вэ? Тэрийг яг одоо ингээд залуу хүмүүс хийх зайлшгүй шаардлагатай зүйл гэж үзээд байгаа байхгүй. Эхлээд нутаг орны байдлыг судална. Тэр газар чинь нар байнга тусдаггүй, салхи хаанаасаа хаашаа салхилдаггүй, усны урсгал ихтэй юу, үгүй юу гэд. Тэр болгоомж нь дандаа хөдөлгөөн байх нь шүү дээ. Эрчимүүд. Тэр эрчимийг та нар оюун ухаанаараа хөдөлгөөд өөрсөндөө олон тийш салуулж чадахгүй юу гэдг л тэмцээ. Маш их устай газар ингээд ус урсч байна. Зүгээр урсч байна шүү дээ. Ус нөгөө тийшээ урсдаггүй. Нэг урсгалаараа явна. Тэр нөгөө тийшээ иргэн гэвэл маш их эрчим гарна та. Эндээс үүдэж эрчим гэдэг зүйлийг үүсгэж болно. Нарны гэрэл гэдэг чинь баян ядуугүй дээрээс нь өвс амтан ургамал тэр байтугай та нарын одоо бохир буртах дээрч тосно гэж бод. Энийг яаж цэвэр болгох вэ? Тэр нарыг ачаалж та нар чадахгүй шүү дээ. Тэгэхээр тэрний бүгдийг инэрж байгаа эрчмээс нь бас авч болно гэсэн үг юм. Хэрэглэж. Одоо бид эрчим хүч гаргах бас бид шинэ технологи судалж байгаа байхгүй юу? Газрын гүний дулааныг эрчим хүч болгож ашиглая гэж байгаа. Жишээлбэл Монгол шиг орн бол манай Сүхбаатар аймаг гэхэд бол баг 1000 ил унтарсан галтуул гэдэг л арай тоон буруу хэлж гинөө. Үзэн 300 ил үлээ. Тэг маш их унтарсан галтуул байгаа. Тэр доор болохоор маш их дулаан байгаад байгаа байхгүй юу? Тэг гол эрчим хүч авах гол арга нь болохоор тэр галтуулууд руу болохоор тэр цооногуд хийх юм. Маш олон цооногуд хийх юм. Тэгээд тэр цооногоос гарч байгаа дулааныг болохоор тэгснэ манай соруулж авах юм уу? Соруулж аваад тэрийг эрчим хүч болгож хувиргаад өөрсдийнхээ ахуй амьдралдаа хэрэглэнэ гэсэн үг л дээ. Тэр өөдөгтэй энэ яг энэ байгаль яг энэ хэрвээ тухайн газар нутгийг ивээс нутаг усны эзэдийн хувьд бол яаж хүлээж авах бол бас энэ өвөг дээд тал дээр бас ямар бохирлож буртаглаад байгаа шүү дээ. тий. Тэгэхээр харамгүй өгдөг. Харин хүн л тэрийг буруу болгодог. Эсвэл зөв болгодог гэсэн санаа. Оршихуу болоод эргэн тойрондоо гай болж байгаа хор хөнөөлтөй зүйл гэвэл тэр бол хөрст ертөнц болоод Тэнгэрийн эсрэг зөрчиж байгаа хэрэг мөн. Харин гай болохгүйгээр авч яваад бусдад илүү ихийг ухааруулж байгаа эргэн тойрондоо гай болохгүй зүйл нь зөв үйл юм. Хүн бол сонголтын амтан гэдгийг өвөн хэлээд байгаа. Одоо хүн төрөлтнүүдийг та нар хаар сонголтынхоо үр авшигыг хүртдэг хүмүүс ч байна. Сайхан амьдарч байгаа ч байна. Бас ялаа идэлж байгаа ч байдаггүй шүү. Тэгэхээр энэ дунд та нарын дунд маш том удирддаг тийм үзлийн хүч байна. Өөр хоногшуулсан та нарын дотор. Энэ аюултай биш үү? Аюултай. Тэгэхээр эрэл хайгуулаа сайн хийж явах хэрэгтэй гэсэн үг. Тэр хоногшуулсан зүйлийг өөрөөсөө хоногшуулахгүйгээр дахин шинэ зүйлийг оруулаад байх хэрэгтэй гэсэн үг. Хоногшуулсан тэр зүйлээ буруу тал руу битгий ашиглаа л гэсэн үг.
Эргэн тойрондоо зөвөр ашигла. Ухааруулах, ойлгуулах, тэр хүнийг жаргалтай байлгах талаас ч юм уу. Эргэн тойрондоо тэр дараа болохгүйгээр ашигла гэсэн үг. Эрдэмтдий чинь тал нь гэхэд хүмүүсийг олноор алж хядах эсвэл хорлох зүйлийг бүтээсэн байна. Гэтэл нөгөө тал нь бол хийж бүтээж амьдралыг амарчилсан арга барил байдаг шүү дээ. Ухааруулсан. Тэгэхээр нэрийн учиртай байх нэ. Тэгэхээр хүн гэдэг сонголтын амт юм а гэдгийг баталж өгч байгаа юм. Ямар ч мэдээлэл тэм нөөц болцсон тэрийг яаж ашиглах уу гэдэг нь л өөрөөх нь л юм байна шүү дээ. Сонголтоос хамаардаг. Жишээ нь энэ айлдвар юм хөөрнөл гэхэд энийг зоосч болгох зүйлд хэрэгжилж болно. Эсвэл ухаарал болгож олонд хэрэгтэйгээр ашиглаж болно гэсэн санаа юм. Нэг бол бусдын анхаарлыг татах гэж, нэг бол хүмүүст ухаарлыг үнэг өгөх гэж. Тэмэл золиостой байдаг, хоёр туйлтай байдаг бахнэ. За манай өрсүүд ер нь ингээд айлдвараа дуусгах удаа. Айлын хоол амттай байлаа юу вэ? Амттай шүү дээ, амттай. Чиний ходоод хэлж байна. Тэнд нэг ходоод ирж байна. Энд бас нэг ходоод бэлэн байна. Аха. Хоол. Шарсан маах, жигэнсэн бууз. Нэг улаач ингээд Facebook дээрээс ингээд харангуут ингээд цээр тавиал ингээд нэг хоол идэхгүй ч юм уу зөвхөн усаар ч юм уу одоо ингээд мацаг барьдаг гэсэн шүү дээ. Тэдэр өвөө ер нь одоо ингээд оюун бодлоо илүү ашиглах, илүү их мэдрэмжтэй байх тэр мэрэнд ер нь яаж нөлөөлдөг юм бол? Энэ ингэж байгаа. Сүнс, сэтгэл хөдлөл махан бие гур байна шүү дээ. Тэнгүүтээ улаад шууд яадаг гэхээр энэ ертөнцид энэ махан бие яах гэж байд юм бэ гэж шийтгдэг байх нь шүү дээ. Одоо тодорхой хэмжээнд хориг цээр тавьж. Тэгмэгс тэр зүйл яадаг вэ? Хүсдэг. Тэр болгоныг твчих ажил байж болно. Нэг өсөр хяналтандаа байлгах гэдэг үзээд байна шүү дээ. Хүн идэл байна. Эцээр байгаад юу болох вэ? Зөв бай. Нэг дугаараад үзтээ. Нэг иймэрхүү. Тэгэхээр зарим үед хүний сүнс зовж байсан дээрөө, сэтгэл зовж байсан дээрөө, махан бие зовж байсан уу дээрөө гэдгийг сонгох хэрэгтэй болдог. Тэгэхээр аль нэг яах вэ? Хянаж, ажиглаж, чангалж байх хэрэгтэй гэсэн санаа байх нэ. Бас хэцүү шүү. Өвөө 100 ингээд ахыг дуурайгаад тэгээд мацаг байраж байгаа тийм мэдсэн фейлдсэн байсан шүү дээ. Махан байдаг. Сүнс гурав тэнцвэрээ барих хэрэгтэй чухал юм. Гуруула тэнцвэрийг барих хэрэгтэй. Нэгэнд нь заавал шийдэх шиг оногдуулаад хэмжлэхгүй. Тийм. Аль нь гэж мэдэрч хязгаараас гарах. Гэхдээ аль-алинд нь бас өгж болохгүй гэсэн үг. Одоо сүнсэн арга барилаар явах гэхээр та нар яах гэхээр ухамсарын төвшөнд явах гэхээр эргэн тойрны ч хүмүүс ямар илээ. Тэгэхээр та нарт тэдний хувьд бол галзуу хүн шиг харагдана. Тийг нөгөө шуушаар хадруул явуулж байна шүү дээ. Сэтгэл хөдлөлөө хязгаарыг алдах юм бол бас солиотой олон нийтийн дунд дүрм журмыг зөрчсөн гэдээ бас хэрэгтэй орно. Тэгэхээр хамгийн энгийн арга бол махан бие завах болж байна шүү дээ. Дасгалж болж байна гэсэн үг юм. Тэгэхээр эренбэлис дараалал нь хүртэл сүнс, сэтгэл, махан бие гээд 3 зүйл байх нэ. Бас нэг тэнцвэрийн юмнаас нэг юм байдаг хгүй. Бодит болон дал тал хоёрыг яаж тэнцвэртэйгээр авч явах вэ гэж гол асуудал нь юун дээр гарч ирнэ гэхээр хит их нөө бодит тал дээрээ төвлөрөөд ирээд ихээр дал талын зүйлээ ойлгохоо илчдэг заяа өвөө. Тэгэд дал талын зүйл дээрээ хит төвлөрөөд их юм болно. Бодит талынхаа амьдралаа ойлгохоо болж нэгсэндээ бодит амьдралын шийдвэр гаргах чадвар гэдэг зүйл нь давхар унаад ирдэг. Тэгэхээр өвөө энэ хоёр зүйлийг яаж хослуулт юм бэ? Игэл хүний төвшөнтэй бол амар загинж хэлж байна уу? Үгүй юу. Уушлаарай юу. За юу. За юу. Sorry. Тэгэхээр энэ хяналт гэдэг зүйл нь их хэрэгтэй юм.
Та нар биендээ эзэн байх тусмал тэр зүйлийг наашин цааш нь уулгаж хянаж чадна гэсэн. Биендээ эзэн болж чадахгүй сэтгэл хөдлөлтөд автах эсвэл сүнсний далд үлийн юмд өртлөө ихэд тэр чинээгээр махан бие янз бүрж хувирах боломжтой. Дүрсэд хувирдаг гэсэн үг юм. Илэрлэл нь шууд махан бие дээр бууж ирдэг. Сэтгэлээр унах үед царай дөрөх чи яадаг үлээ. Мох болдог. Тэрийгээ тэгээд одоо нэгэн сэтгэлээр унаад ингээд сонирн болцсон байлаа гэж бодсоо тэрийг яаж буцаад тэр ирчмийг гадагшлуулах вэ? 5 эрчимтэйгээ ярьц. Тэгэхээр энэ гурлаа гээд 5 эрчмээр тэжээгдэж Холбоотой. Нэг нь тэнд махан бие дээр хувилж ирсэн бол заавал харьцах хэрэгтэй болно. Ягаад гэвэл энд илгээгдээд оноогдоод сүнс нь сэтгэл нь махан биеинд ирсэн байх шүү дээ. Тэгвэл энэ байгаа орчныхоо зүйлтэй шууд холбоотой болох тэрийг танин мэдэх арга барил суралц гэсэн үг. Тэрийг ойлгож авч байж дараагийн төвшин рүү шилжих юм. 5 иржим гэвэл тий. Ус гал салхи газар төмөр. Тэгэхээр чин тэгээ ертөнцийн эргэлтэй ажиллана гэдэг чинь хамаагүй бодтой юм ба шүү дээ. Ертөнц чи өөрөө 5 эрчимтэй. Та нарын бие 5 эрчмээр тэжээгддэг. Чиний яс бол төмөр юм. Чиний цус бол ус юм. Шинг. Нарны эрчимгүйгээр та нар байж чадахгүй дотоод эрчмийн хүчил та нарт төвд нь байдаг. Агаар амьсгалахгүй бол та нар өхөн. Тэгэхээр ер нь бүх 5 эрчмүүд та нарт өөрсдөнд нь байдаг. Та нар 5 эрчмээр хоол идэг шүү дээ. Төмөр зүйл дээр гал, ус, агаар, газар. Энэ 5 эрчмүүдийг бүгдийг ашиглаж байж та нар хоол гэдэг зүйлийг иддэг биш үү? Тэгдэг. Хоол ч хаашаа орох вэ? Гиз рүү ордог. Тэгэхээр төв цэг нь хаана вэ? Гиз. Тэгээ судал та. Нөгөө нь ингээд төр орхий. За. Хайтоног судлаад туршаад үзэг. Бүрсүүдийн бас сэтгэл санаа ямар байх нь тийм үү? За. За зөв нэг ингээд боссоо. Айлдан босч байна. Ялалаа.